Засуутан хоёр гэдэг тайлан бол хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан тохиолдолд үүсдэг. За тэгэхээр 6 сарын 30-ны өдөр 6 сар дээр бид нэр за хувь хүнээс бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан. Нийтдээ 500 сая төгрөний бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан байна гэж үү. За хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан бол бид нэр хувь хүний орлогын албан татварын тайлангийн суутан 2 буюу өгсөн тухайн мөнгөн дүнгийн 10% суутгаж авах ёстой гэж үхэлэндээ заасан байдаг. За тэгэхээр хувь хүнээс баримт бэлэн бүтээгдэхүүн авсан гэд дебет талдаа бэлэн бүтээгдэхүүн кредит талдаа кас 500 сая төгрөнийх 10% судгаж аваад 450 сая төгрөгийг нь тэр хүнийхээ хувь хүнийхээ гарт олгох нь. Харин түүнээсээ судгаж авсан 50 сая төгрөгийг бид нэр хувь хүний орлогын албан татварын өглөг буюу суутан 2 гэсэн хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан тохиолдолд 10% судгаж авсан хувь хүний орлогын албан татварын өглөгийг үүсгэх хэрэгтэй байдаг. За энэ бол 1-р тохиолдол. Харин 2-р тохиолдол нь за уг хүн маань бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан уг хүн маань хэрвээ би 500 сая төгрөгөө төгрөгөөсөө татвараа суудахгүй гэж үзэж болно. За тохиом бол уг тухайн хүнд нь за 500 сая төгрөгийг нь гар дээр нүгэн. Харин бид нэр тухайн хүний өмнөөс 50 сая төгрөгийг нь манай байгууллага төлөх ёстой болж байна гэж үзэх нь. За энэ тохиолдолд мөн манай дээр бэлэн бүтээгдэхүүн 500 биш 550 сая төгрөгийн бэлэн бүтээгдэхүүн нэмэгдэж байна гэж харж болох юм. За ингэж бид нэр хувь хүний орлогын албан татварыг гаргаж болно гэсэн. За тэгвэл бид нэр 1-р тохиолдол буюу хувь хүнээс нь мөнгөний өгөхдөө 10% суутгаж авсан гэж бодъё. Тэгвэл хэрхэн програм суутган 2-ын тайлан гаргадаг вэ гэдэг талаар авч үзье. За юуны түрүүнд ажлын хүс нөхцөл рүү ороод дарна. Хувь хүний орлогын албан татварын өгдөг буюу суутган 2. За эхний үлдэгдэл байхгүй. Гүйлгээ балансн дээр бид нэр тайлан хугацаанд 50 сая төгрөний үр гарч ирсэн байна. Түүнийг тайлан гээц төлөөгүй учраас үртэй байна гэсэн бичлэгт ороод ирсэн байж байна. За мөн хувь хүний орлогын албан татварын суутган 2 болвол суутга ТТ 12 гэсэн маягтай гардаг байж байгаа. Уг тайланд орч харьяа тайлан арах гэсэн хэсэг рүү ороод татвар гэсэн хэсэг дээр байж байгаа. Хувь хүний орлогын албан татварын тайлан ТТ 12 гэсэн маягтан дээр орч харьяа. Уг маягтан дээр автоматар өөрөө бүглэгдэн гарч ирэх боломжтой байх нэ. За маягт ТТ 12 суутгагчийн хувь хүнд олгосон орлогоноос нь суутгалсан албан татварын тайлан гэсэн байж гэн. За уг маягт манд 2013 оны 2 сарын 5-ны өдөр шинжлэгдсэн маягт байх нэ. За тэгвэл бид нэр хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан бол тухайн тайлангийн маань 18 дугаар мөрөн дээр за тогтмол бус үйл ажиллагааны орлогын дүн гэсэн хэсэг дээр орж ирсэн байна. За тэгэхээр тайланд үе гэдэг маань энэ үйлрэлт хувь хүнээс орлогын албан дотор сутгаж авсан гэсэн үг. Хэрэв эхний үлдэгдэл байсан бол энэ баган дээр эхний үлдэгдлийг зоож өгөх нь байна. Тайланд хугацааны дүн журналаас маань энэ дээр тогтмол бус шинжтэй үйл ажиллагааны орлого хэсэг дээр орж ирээ түүний 10% нь татварыг авсан байна. Ингээд төлөх ёстой татвар гарч ичнэ гэж үзэх нь. За хэрвээ энэ бол зөвхөн хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ нэг удаа ажил үйлчилгээ худалдаж авсан тохиолдол. За тэгэхээр өшөө суутган 2 дээр юу гэдэг вэ гэхээр за урлагийн тоглолт зохион байгуулад шагналын админ бай шагналын орлого авсан бол тухайн дүн энэ дээр орж ирээ түүнээс нь 5% нь бид нар суутгаж авах ёстой гэсэн үг байна. За тэгвэл уг дүнг манай дээр урлагийн тоглолт явуулсан хувь хүнд сая төгрөг өгсөн байх нь түүний 5% суутгаж авсан гэвэл энэ хэсэг дээр орж ирэхээр хэрхэн хийхээ тооцоол хийхээ гэдэг талаар авч үзье. За юуны түрүүнд бид нэр дансны код нэмэх шаардлагатай. За тайлан арах гэсэн давчлуур руу ороод тогтмол мэдээлэл гэсэн хэсэгт байж байгаа дансны код оруулах засах гэсэн хэсэг дээр бид нэр дансны кодчлалыг нэмээд өгнө гэсэн үг. За дансны кодчлалыг нэмж өгөхдөө за дан хувь хүнээс бид нэр урлагийн тоглолт явуулсан гэх юм бол дансны код гэсэн хэсгээс хайж үзэн зан дээр байхгүй учраас бид нэр шинээр код нэмэх шаардлагатай. За доош нь гүйлгээд хоосон хэсэг дээр бид нэмж өгнө гэж үзэх нь. Бид нэр за хүн амын орлогын албан татварын тооцоо. Хүн амын орлогын албан татварын тооцоо за мөн суутган 2 дээр очно гэсэн. За суутган 2 дээр очно.
За бид нэр насны кодчлоо хийхдээ 3 гэд хийчихээ. За тэгэхээр хуугны орлого албан дотор 3 гэж ойлгох нь. Тэгэхээр бид нэр 3 гэсэн код өгчих юм бол өөрөөсөө бид нэр энэ код хараад за 3 гэдэг маань хуухнаас бид нэр урлагийн тоглолт явуулаад олсон орлого нас нь судах чавсан дүн юм байна гэсэн дүн бол харах хэрэгтэй. За урлагийн тоглолт спорт тэмдэглэлийн шагналын байр шагнал гэсэн хэсэг дээр очино. За энэ дээр үр төлбөрийн дансаа гэд хүрээд ирж байна. За хоош нь гүлгээд харъя. Тэт 12 гэсэн маягтэн дээр очино гэд гараад ирсэн байж байна. Бид нэр гүл дансны кодчлоо бид нэмээд өгсөн. Тэгвэл тухайн орлогыг нь бид нэр журнал дээрээ бичиж өгнө. За мөн 6 сарын 30-ны өдөр олгосон. За тэгвэл тухайн хүндээ бид нэр манай дээр үйлчилгээний зардал гарсан байх нь байна. За каснаса. За сайт өгөрөг олгосон гэж үзэх юм бол түүнийхээ 5% судгаж аваад карт нь 950 мянган төгрөгийг бид нэр олгоно. Харин түүнд өгөөгүй. За 50 мянган төгрөгөө бид нэр хувьхны орлогын албан дотор төлж өгнө. За тэгвэл бид нэр энэ дээр хувьхны орлогын албан доторын өглөг суутган за 3 гэсэн нэртэй кодыг гаргаж өгсөн байж байгаа. Тэгэхээр 3 гэсэн кодоо өөртөө сонгоод өчгөн байна. Энэ бол манай байгууллагын үйлчилгээний зардал байсан гэж үзэж болох нэ. За үйлчилгээний зардал гэсэн зардлуудаа хойшоогоо хуваарлаа. Энэ бол манай удирдлагатай холбоотой гарсан зардлаа гэж үзэх юм бол за зардлуудаа хуваарлаад өгнө. За ингэснээрээ шүлт болсон байх нэ. За шүүлт болсон байна. За орлогоал хуухны орлого албан татварын 3 гэсэн тэгэхээр тэт 12 гэсэн маягт үр хэрхэн татгдсан байдгийг нарж үзье. За урлагийн тоглолт спорт тэмцээний шагналад мэн бай шагнал гэдэг дээр сая төгрөг түүний 5% нь за энэ дээр 50,000 төгрөг судгаж авсан байх нэ. Ингээд за хуухнаас баримтгүй ажилгүйсээ авсан хамгийн сүүлд суутгуул цохох дүн судгаж авсан 50,000 төгрөг нийлээ 100,000 төгрөгийг төсөвт төлөхөөр гарсан байх нэ.